No. ¿No? Benden. Semen o çok kateri. Ah, bien. Tan dörü mün dörüge. Ya, perfecto. За мөн дээр нь Монголд одоо боловсролын салбар өсч өгцсөнээ 100 жилийн ойн баярын мэндийг багш нарын өдрийн мэндийг хүргэе. Олон сайхан аав ээжүүдийн инхри бяцхан алдраа өрсөдүүдийг өөрийн мэтэр хайрлаж өсгөж хүмүүжүүлж сургаж энэ амьдралтай танилцуулж байдаг их хөлст нь өдр болгон өдр бүтэмжээр дүүрэн өглөөний мандах нарны цацраг шиг дандаа гэрэлгэгээтэй заман дардан байх болтгой таны. Та баярлалаа. За энэ ярилцлыг болохоор Савадаг Мазра группийн хамт олонны зүгээс танд зориулсан баярын мэдчилгээ болгоё илгээж байна. За яг одоо баярлалаа. Тэгэхээр яг одоо би тантай, Чукатай радио дэлгэнээс холбогдсон байна. Фэм радиоос холбогдж байна. Тийм болохоор энэ цаг мөчид танд зориулагдсан Айдуутай хамтдаа илгээж байгаа сэтгэлийн хүсдэ мэдчилгээ ирсэн байна. За ямар гоё юм бэ. Баярлалаа. За тэгэхээр группийн хамт олон нь одоо багш хүн гэдэг бол яалтчих одоо бидний их юм тий. Мадгүй аав ээжээс мань өөрцгөө биднийг өсгөж хүмүүжүүлж сургаж дандаа зөв чиглүүлж бүх шинжлэх ухааны орчлон ертөнциг тайлж таниулж яддаг ийм гайхалтай өвдөстэй авьяастай ялангуяа цэцэрлэгийн багш гэдэг бол тийм болохоор тийм сайхан гайхамшигтай мэрэгжлийг эзэмссэн танд баяр хүргэе. Баярын мэндийг дахин дахинаар бас хүргэе. Тэгээд олон сайхан шавнарна. Аа одоолон гэлцэж, тэ? Тэв дэлхий дуурсагдсан эрдэм намтай сайн хүмүүс болж хүмүүжээсэй гэж хүсэж байна. Аа эрүүл сайн инх тоох өсөн торонцоогоосаа бяцхан шавнарна бас. Тэгээд танд зориулсан уран бүтээлийг бүгдээ хамтдаа сонсъё. Багшаа дуулай гэдэг дууг санал болгосон. Тэгээд энэ дууг өөр чинь бас ажилд нь амжилт хүсье. Тэгээд Савадаг Мазра группийн нийт хамт олонны зүгээс чин сэтгэлийн өгсдөг хамтдаа илгээж байна. Хамтдаа энэ дууг сонсоод иргэд бол зэтгэх үү? Хаа тий баярлаа. Яа. Эрдэнэт хүмүүний эгэлгүй бахархал эрхмийн дээд багш та. Инхри бяцхан бисийг ингүй амьдралын далайд залуур болгосон ачтан. Юу ч мэдхгүй балчирхан оюунд нь юм бүхний өчгийг тайлж авах гээхийн алтан сургаалаа амжилтын төрөлгөрийн амжилтанд хүрэх жигүүр болсон хүчтэн билээ та. Ажил үйлснийх өндөр амжилтыг хүссэн сурах эрдэнэтэнд нь хязгаар гэж бүвэг. Хийсэн бүтээсэн зүйл нь өлдөр үргэлж одоо алдар гавийг авчиржээ гэгээд энэ хүмүндчлэгийг Чука багштай багш нарын баярын мэндийг хүргье гэд Савадаг Мазра группийн нийт хамт олонны зүгээс баярын мэндийг төвшүүлж байна.
Туулсан амьдралдаа цагаахан мөртөө тойрсон түүхэндээ гэгээхэн аялгуутай хойч үйдээ дурсагдах нэртэй хотол түмэндээ бойноо цагаа үлт яваа гэд. Энэхүү мэдчилгээг Чукагштай зориулан Савада Гумазра группийн хамт олонны зүгээс сэтгэлийн өксөд өвсөн хөргснгийг хамтдаа сонссон бол эргээд бас мэдчилгээ нөх эзэнтэй холбогдож байна уу? Бэн бэн. За. Мэдчилгээ хүлээж авсан сэтгэлээ хэлэхгүй юу? Ямар санагдав? Үнэхээр гоё юм аа. Тэгээд маш их баярлалаа. Хамт олонтой баярлалаа. Ялангуяа нэгэд маш их баярлалаа. Кичээсээ. За. Тэглэв яхаа. Тэгээд өнөөдрийг сайхан өнгөрүүлээрэ. Таны ажил үйлст сайн сайхныг хүсье. Сайхан баярлалаа. За, баярлалаа. Та нартай ч сайн сайхныг хүсье. Баярлалаа. Маш их баярлалаа. Баяр та. Бая, баяр та.